Польс улсад тэг шамруулах боловсролыг бэхжүүлэх нь. Тэг шамруулах боловсролын эргэцүүлэн тухайн курс хичээлд тавтай морилно. Энэхүү хичээлээр бид Польш улсын хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн боловсрол эзэмших эрхийн хөгжлийн талаар авч үзэх болно. Энд хичээлийн төв чагуулгыг танилцуулж байна. Энэхүү хичээл нь Польшийн хууль эргэцүүлэн хүрээ интеграцчлал болон тэгш хамруулах бодлогын хөгжил, тулгуурч буй саад бэрхшээлүүд болон авах шаардлагатай арга хэмжээнүүдийн талаар авч үзнэ. Улс оронд өрнөж буй өөрчлөлттэй холбоотой Польш улсад хөгжлийн бэрхшээлийн тогтолцоог өөрчлөх нь биелүүлэхэд хэцүү байж болно. Энэ нь 1997 онд батлсан одоогийн үндсэн хуулийг батлсанаар эхэлсэн. Польш улс 2004 онд Европын холбоонд илссэн эрхцүүлэн өөрчлөл шинжилэлт хүчтэй түлхэц болсон юм а. 2012 онд Польш улс хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эрхийн тухай конвенцийг соёрхон батлсан. Тухайн улсын хөгжлийн бэрхшээлийн талаарх бодлогын гүйцэтгэлийг хэрхэн хэмждэг вэ? Эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллага нь хөгжлийн бэрхшээлийн талаарх бодлогыг тодорхойлсон, наривчилсан үзүүлэлтийг эсрэг орнуудыг ангилж, интеграцчлалын бодлого, нөхөн олговрын бодлого хоёрын хоорондын ялгааг гаргаж тавьсан байдаг. Интеграцчлалын оноо гэдэг нь хөдөлмөрийн зах зээлд хамрагдлалтыг сайжруулах хуулийн заалтуудыг болон нөхөн сэргээх үйлчилгээнд хамрагдлалтын нийлэмл үзүүлэлт юм. Интеграцчлалын онооны хувьд 50 оноо нь нөхөн сэргээх үйлчилгээ өндөр хөгжсөн хүртэмжтэй байгааг харуулна. Харин нөхөн олговрын оноо гэдэг нь мөнгөн шилжүүлгийн хүртэмжийн дүрэн болон төвшингийн нийлэмл үзүүлэлт юм. Нөхөн олговрын оноо 50 байх нь хөдөлмөр эрхлэх өдөөгчийг бууруулах магадлалтай маш өгөөмөр нөхцөлийг харуулна. Польшийн хууль эрх зүйн орчныг авч үзцгээе. Бүгд найрамдах Польш улсын 1997 онд батлагдсан үндсэн хуулийн 70-р зүйлд хүн бүрийн сурч боловсрох эрхийг баталгаажуулсан байдаг. Улсын сургуулиудад боловсрол үн төлбөргүй. Эцэг эхчүүд хүүхдүүдээ улсын сургуулиас бусад сургуульд сонгон суралцуулах эрхтэй. Иргэд байгууллагууд сургууль байгуулах эрхтэй. Төрийн эрх баригчид боловсролын бүх нийтийн тэгш хүртэмжтэй байдлыг хангана. Польш улсад сургуулийн өмнөх боловсролоос дунд боловсролын дараах дээд бус боловсрол хүртэлх бүх түвшнийг хамаарсан. Сургуулийн боловсролын талаарх үндсэн актууд эдгээр хамаарна. Үүнд 2016 оны сургуулийн боловсролын тухай хууль, сургуулийн боловсролын тухай хуулийг дагаж мөрдөх журмууд. 1991 оны сургуулийн боловсролын тухай хууль нь 1982 оны багш нарын тунхаг бичиг, Польш улсын хуульд хэнийг тусгай боловсролын хэрэгцээтэй сурагч гэж үздэг вэ? Эхний бүлэгт тусгай боловсролын гэрчилгээтэй сурагчид хамаарна. Тусгай боловсролын гэржилгээг хөгжлийн бэрхшээлтэй болон нийгэмд үл дасан зохицох эрсдэлтэй эсвэл нийгэмд дасдаггүй сурагчдад олгоно. Хоёр дахь бүлэг нь эрүүл мэндийн байдал нь сургуульд явхад хэцүү эсвэл боломжгүй. Ганцаарчлсан сургалтын замыг санал болгосон гэрчилгээтэй суралцагчид юм. Гурав дахь бүлэг нь тусгай хэрэгцээтэй боловч тусгай боловсролын гэрчилгээгүй сурагчид хамарна. Үүнд онцгой авьяастай сурагчид, архаг өвчтэй сурагчид, хямрал, гэмтлийн үйл явдалтай тулгарсан сурагчид, боловсролын хувьд амжилтгүй байгаа сурагчид, үл хайхрах орчинд өртсөн сурагч, шинэ орчинд дасан зогсож буй сурагчид орно. Боловсролын тусгай хэрэгцээг дараах хоёр тохиолдолд хоёуланд нь хэрэгэлдэг. Суралцах явцад тэдний хувийн чадвар, хязгаарлалтанд тохирсон тусгай, нөхцөл шаардлагатай суралцагчид. Мөн өндөр авьяастай сурагчид болон тэдний хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийнхээс ялгаатай хэрэгцээ. 2017 оны журамд Улсын Цэцэрлэг сургууль байгуулгад сэтгэл зүй, сургам хүмүүжүүлэх зүйн тусламжийг зохион байгуулах, үзүүлэх зарчмыг тусгасан байдаг. Уг журмаар зөвлөгөө өгөх, чиглүүлэх төвийг байгуулдаг. Эдгээр төвүүд нь
дараах зорилгуудтай. Суралцагчийн хувийн хэрэгцээ чадварыг тодорхойлоход багш нарт туслах. Суралцагчдын боловсрол, зан үйлийн асуудлыг шийдвэрлэхэд багш нарт дэмжлэг үзүүлэх. Хүүхэд залуучуудын донтолт болон бусад асуудлаас үржилэн сэргийлэх үйл ажиллагаа явуулах. Хүүхэд залуучууд эцэгийг багш нарт сэтгэцийн эрүүл мэндийн боловсрол олгох. Багш бэлтгэх байгууллага сургам хүмүүжүүлэх номын сангуудтай хамтран ажиллах замаар багш нарт дэмжлэг үзүүлэх. Польшид зайлшгүй эзэмших баг дунд боловсрол 5-аас 18, 19 эсвэл 20 нас хүртэл байдаг. Боловсролын тусгай хэрэгцээтэй хүүхдүүдэд 7 наснаас эхлэн 24 нас хүртэл бие даан суралцах замаар заавал боловсрол эзэмшинэ. Сэтгэл зүйн болон боловсролын дэмжлэгт дараах зүйлс багтдаг. Авиас сонирхол, суралцах чадвар эсвэл сэтгэл хөдлөл, нийгмийн чадварыг хөгжүүлэх хичээлүүд. Засах болон нөхөн сэргээх хичээлүүд. Яриа заслын хичээлүүд. Ганцаарчлсан суралцахуун арга замууд болон хөтөлбөрүүд. Эсвэл эрүүл мэндийн шалтгаанаар сургуульд очиж чадахгүй суралцагчид зориулсан гэрээр олгох ганцаарчлсан сургалт. Тусгай хэрэгцээт боловсролын сургуулиудыг тусгай хэрэгцээт боловсролын гэрчлэгээтэй хүүхэд залуучуудад зориулан байгуулсан. Тусгай боловсрол олгох, тусгай боловсролын гэрчлэгээ олгох шийдвэрийг зөвлөгөө өгөх, чиглүүлэх төвөөс олгодог бөгөөд хөнгөн, дунд, хүнд хэлбэрийн оюун ухааны бэрхшээлтэй, дүлий болон сонсголын бэрхшээлтэй, хараагүй болон харааны бэрхшээлтэй, биеийн хөдөлгүүр эрхтний бэрхшээлтэй, ярих чадвар алдсан, аутизм, аспергерийн синдромтой, олон төрлийн бэрхшээлтэй, нийгэмд дасан зохицох чадваргүй хүүхэд залуучууд, нийгэмд дасан зохицохгүй эрсдэлтэй хүүхэд залуучууд. Польш улсад интеграциас тэгш хамруулалт руу хэрхэн шилжих вэ? Тэгш хамруулах боловсрол нь ЮНЕСКОгийн бүх нийтийн боловсрол хөтөлбөр болон Европын холбооны өөрчлөлтийн хөтөлбөрт чухал байр суурь эзэлдэг. Интеграциас илүү хөтөлбөр нь тэгш хамруулан сургах боловсролын талаар хийсэн алхмуудыг харуулна. Хөгжлийн бэрхшээлтэй суралцагчид ердийн орчинд суралцдаг. Тэгш хамруулах нь оюутнуудад өндөр чанартай боловсрол эзэмших эрхийг олгодог. Интеграцчлсан орчинд суралцагчид одоо байгаа сургалтын хөтөлбөрт дасан зохицох шаардлагатай бөгөөд дасан зохицож чадахгүй бол гадуурхагдах эрсдэлтэй байдаг бол тэгш хүтэмжтэй орчинд сургалтын хөтөлбөрийг суралцагчийн олон талт байдалд нийцүүлэн тохируулж жишээ нь суралцахуйн түгээмэл чадварыг ашигладаг. Суралцахуйн түгээмэл загвар гэж юу вэ? Суралцахуйн түгээмэл загвар нь суралцахуйн ялгааг хөгжлийн бэрхшээл гэхээсээ илүү өөр байдал гэж үздэг. Суралцахуйн түгээмэл загвар нь нийт суралцагчийн ойлголтыг оновчтой болгох төлөөлөх олон хэрэгслүүд. Суралцагчдад мэддэг зүйлээ харуулах боломжийг олгох илэрхийлэх олон хэрэгслүүд. Мөн суралцагчдын суралцахуйн ялгааг ялгаатай хэв маяг болон хүсэл эрмэлзэлд нийцүүлэн татан оролцуулах олон арга хэрэгслүүдээр хангадаг. Хөгжлийн бэрхшээлтэй суралцагчид зориулсан нэгтгэх боловсролын тогтолцооноос тэгш хамруулах боловсролын тогтолцоонд шилжихийн тулд тусгай боловсролыг интеграцчлах, үзэл баримтлалаас хүртээмжтэй болох үзэл баримтлалд шилжих шаардлагатай. Тэгш хамруулан сурахад хөгжлийн бэрхшээлтэй тусгай хэрэгцээтэй суралцагчид бүх цагаа ерөнхий боловсролын хичээлд зарцуулдаг. Польш дахь нөхцөл байдлыг дараах байдлаар дүгнэж болно. Тэгш хамруулан сургах боловсролын болцолт гэж үздэг. Өөрөөр хэлбэл хөгжлийн бэрхшээлтэй суралцагчид тодорхой нөхцөл хангагдсан тохиолдолд ерөнхий боловсролын сургуульд сурдаг. Тусгай хэрэгцээт боловсрол нь туслах үүрэг гүйцэтгэдэг бөгөөд хөгжлийн бэрхшээлтэй суралцагчид улсын сургуульд суралцах боломжгүй тохиолдолд хэрэгжинэ. Тусгай боловсрол гэдэг нь
хөгжлийн бэрхшээлийн төрөл, зэрэг болон суралцагчийн үйл ажиллагааг тодорхойлох бусад хувьсэгчдийг хэлдэг. Тусгай боловсрол нь дунд болон хүнд хэлбэрийн оюун ухааны бэрхшээлтэй, хүнд болон олон хөгжлийн бэрхшээлтэй, тэр тундаа сэтгцийн эмгэгтэй болон төрөмгийн зан авиртай сурагчдад зориулсан. Ихэнх сурган хүмүүжүүлэгчид тэгш хамруулах магадлал нь бие биелдар, сэтгэлийн гөдлөлийн хөгжлийн түвшин, сэтгэл зүйн уян хатан байдлын түвшин, танин мэдхүүн чадвар, сэтэл зэрэг хувийн бусад хүчин зүйлүүдээр тодорхойлогдно гэж үздэг. Бүх нийтийн боловсрол хөдөлгөөний хүрээнд дараах зүйл хийгдсэн байдаг. Сэтгэл зүй боловсролын зөвлөгөө өгөх төвүүд болон тусгай сургуулиудын үүргийг бэхжүүлсэн. Хүүхэд сурагч бүрт, ялангуяа хөгжлийн бэрхшээлтэй сурагчдад тэдний гэр бүлд цогц тусламж үзүүлэх шаардлагатай. Дэмжлэгийн шинэлэг томьёог мэрэгжилтнүүд дадлагчдад боловсруулсан. Сургууль, байгууллага, сэтгэл зүйч ажиллуулах стандартыг тодорхойлсон. Сургууль байгуулгад сэтгэл зүйч тусгай сургууль хүмүүжүүлэгчэд мэрэгжлийн зөвлөх хил ярины засалж ажиллуулах стандартыг тогтоосон байдаг. Польшийн төрөлдсөн тэгш хамруулан сургах боловсролын төвүүд 2021 оны 9-р сараас эхлэн Польш даяар 16 төвд тусгай сургуулиудын дэргэд үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Тэд тэгш хамруулан сургах боловсролыг сайжруулах илүү сайн зохион байгуулалтыг бий болгоход сургуулиудыг дэмжиж ажилладаг. Тэд багш нар болон эцэг эхчүүдэд сургалт зөвлөгөө өгдөг. Тэд тусгай боловсролын хэрэгцээтэй суралцагчид ажиллах арга барилыг сонгоход багш нарт дэмжлэг гүйцүүлдэг. Тэд тусгай сургуулийн нөөц бололцоог ашиглан хүүхдүүдэд зориулсан тусгайлсан үйл ажиллагааг явуулдаг. Тэд суралцагчдад тэдний хэрэгцээнд тохирсон сурах бичиг, сургалтын хэрэглэгдэхүүн тоног төхөөрөмж авахд дэмжлэг үзүүлдэг. Тэд эцэг эхчүүдэд зөвлөгөө өгөх, туслах бүлгүүд тэрч байтугай эмчилгээний хичээлд оролцох боломжийг олгодог. Польш улс яагаад цаашдаа нэмэлт өөрчлөлт хийх хэрэгтэй байна вэ? 2 сая гаруй суралцагчид оролцоогоор 34% нь сэтгэл зүйн болон сурган хүмүүжүүлэх тусламж хэрэгтэй гэж тодорхойлогддог. Жил бүр тусгай боловсрол эзэмших шаардлагатай гэж онцлогдсон суралцагчдын тоо нэмэгдэж байна. Одоогийн байдлаар энэ тоо 200 мянган гаруй байгаа нь сургуулийн нийт хүн амын бараг 4% гэсэн үг юм а. Польшийн аудитын дээд байгууллага нь үслэгт хамрагдсан аутизмтай хүмүүсийн 80% нь ажил олгодоггүй. Эндээс түгэнэхэд Польш улс хөгжлийн бэрхшээлтэй суралцагчдыг чанартай боловсрол эзэмших болон насанд хүрч ажил хөдөлмөр эрхлэх бие даан амьдрахад нь бэлтгэх шаардлага байсаар байна.